Үлжихийг хүсье. Энэ төрийн албаны одоо жишээ наад ажлын хэсэг дотор ч л ихэд даргын үүргийг төр орлон гүйцэтгэгч 5 хүн сууж байгаа байхгүй юу? Ер нь энэ одоо төрөүний болормоо гишүүний дээр яриад байгаа асуудлууд чинь углуурга нь энэ байхгүй юу? Төрийн албаны шинжил гэдгээ та бүхэн юу гэж хараад байна? Зүгээр одоо байгаа тоог цөөрүүлэхээр төрийн албаны шинжил болно гэж ойлгоод байгаа бол энэ бол андуурл, эндүрл. Иргэжил та бүхэн нэг 9-10%-аар бууруулахаар оруулж ирж байгаа шиг байна. Гэхдээ мөрөөрөө ажиллаа хийж байгаа, ажилдаа түүртэд, ажилдынхаа ачаал дарагдаад байж байгаа төрийн албаагчид юуг нь одоо цомгдох гээд байгаа юм. Харин та бүхэн энэ төрийн албаны ангилалд орохгүй байгаа төрийн өмчийн компаниуд дээр өдрөөс өдөрт нэмэгдэж байгаа бараг нэг хүний одоо 5-6 хүний цалин төрийн албаагчийн цалин нэг хүн авж байгаа энэ төрийн өмчийн компаниуд дээр өндөр цалин авж байгаа энэ хэрэгтэй хэрэггүй хүн зориулагдсан оронтоонуудыг та нар бууруулан цөөрүүлнэ гэж ингэж эдийн засгийн хөгжлийн яамч оруулж ирэх ёстой юм шүү. Тэгэхгүйгээр зүгээр мөрөөрөө ажиллаа хийж байгаа өдрийнхөө ажил дарагдаад иргэдийнхээ одоо асуудал дарагдаад байж байгаа тэгээ нэг сая 200 мянган цасны цалин аваа сууж байгаа төрийн албаагчдыг одоо 10%-аар цомгдохно гэж оруулж ирж байгааг та бүхэн юу гэж үзээд байгаа юм бэ? Энэ чинь ямар тооцоо судалгаа нь хийгдсэн юм бэ? Тэр төрийн өмчийн компаниуд дээр өдрөөс өдөрт 3 намын төлөөлгээд энэ төрийн өмчийн компаниудын алдагдал бөөн алдагдал гэж яриад учирлал бөөн ийм байгаа ирнэ дээр нь болохоор хүн зориулагдсан хүн оронтоо нэмэх болохоор 3 одоо бэт гэл томлогдол ингэж яваад байгаа шүү дээ. Энийг юу гэж үзэж байгаа юм? Энийг яах вэ? Ингэж яваад байгаа юм уу? Эн чинь нийтлэл одоо нэг карманаас татвар төлөгчдийн карманаас л гарч байгаа шүү дээ. Тэг ангилалд нь орохгүй болохоор ингэж яваад байж болох юм уу? Энэ дээр ямар тооцоо судалгаа хийгдсэн? Өнөөдөр ямар хичнээн оронтоо энэ төрийн өмчийн компаниуд дээр нэмэгдчихэд хүн зориулагдсан оронтоонууд нэмэгдчихэд байна. Энэ дээр нэг хариулт өгөөч. Тэр төрийн албаны зөвлөлийн одоо байгаа сонгуулийн хар машин энэ сонгуулийн орооны хар машины чинь хугацаа бас дуусж байгаа юм шиг юм яригдсан байл. Энийг шинжлэх асуудлыг төсөв хөрөнгөнд тавиулах асуудлыг сонгуулийн хорооноос саналаа тавьсан энэ хөгжлийн төлөвлөгөөнд ерөөсө ороогүй байх гэсэн асуудлыг яриад байгаа. Одоо ингээд 27, 28 оны сонгуул чи хаяанд ирлээ. Энэ машин чи өөрөө хугацаанд дууссан 10 жилийн хугацаатай байдаг гэсэн баха. Ингээд дуусж байгаа юм яриад байгаа юм байна. Энийг шинжлэх асуудлыг хизээ яаж төлөвлөгөөнд оруулж төсөв хөрөнгийг баталж өгөх юм бэ? Энэ хоёр асуултанд хариулт өгөөч. Хэн хариулах вэ? За тэр араас сонгуулийн ерөнхий орооны хэн билээ дарга нь Баян дүүрэн дарга ажлын хэсгийн 7 микрофон нэг номер дээр гараар өргөснөө дараа нь. За 7 номер микрофон. За сонгуулийн ерөнхий орооны гишүүн Баян дүүрэн. За сонгуулийн санал тоолох төхөөрөмжийг бол 12 онд авсан. Энээс хойш бол 13 жилийн хугацаа өнгөрч байна. За санал тоолох төхөөрөмжийн хувьд бол Америкийн нэгдсэн улсын Dominion Voting гэдэг компани төхөөрөмжийг авсан байгаа. За биднээс өмнө одоо энэ санал тоолох төхөөрөмжийг хэрэгжилж ирсэн Филиппин улс гэхэд бол санал тоолох төхөөрөмжөө одоо сая болсон сонгуулиар бол 3 дахь удаага солилцоод байгаа. Бидний хувьд бол энэ санал тоолох төхөөрөмжөө солиогүй явж байгаас за ер нь ашиглалтын хугацааны хувьд бол дууссан. За нийтдээ бол нэг 3,000 төхөөрөмж байгаа. Энэ 3,000 төхөөрөмжөөс бол нэг 2,500-ыг нь бол өнгөрсөн онд авсан. 500 шиггийг бол өнгөрсөн онд авсан. Одоо бол нэг 3,000 шиг төхөөрөмж нэмж авах юм зайлшгүй шаардлага бол байгаа. За бид нар бол хөгжлийн төлөвлөгөөний саналаа өгөхдөө бол энэ саналыг бол бас эдийн засгийн хөгжлийн яамд төрүүлсэн байгаа. Төлөвлөгөөнд бол тусаагүй явж байна. Гэхдээ бол биднэрт бол энэ 26 оны төсөвт тусах зайлшгүй шаардлага бол байгаа. Яагаад гэх юм бол 27 онд Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуул болно, 28-нд улсын хурлын сонгуул болно. За тэгээ энэ гэрээ хэлцэл байгуулахтай холбоотой болон тээвэр логистик нийлүүлэлттэй тооцох юм бол 1 жилийн хугацаа бол энэ шинжилгээний ажилд зайлшгүй шаардлагатай. Тийм учраас бол 26 оны төлөвлөгөөнд тусах боломжийг тусгаж өгөөч. Ийм боломж байхгүй бол бид нар төсөв хүрээний мэдээлэл болон 26 оны улсын тусгуулахын саналыг бол төрийн байгуулалтын байнгын орооны эрхэм гишүүд та бүхэн анхааралтай бас авч өгөөч гэж хүсэж байна. Баярлалаа. За нэг дахь асуултанд хэн хариулах юм? Эдийн засгийн хөгжлийн яамнаас хариулъя. Ажлын хэсгийн 5. За
та бүхэн Монгол Улсын хөгжлийн 26 оны төлөвөө оруулж ирчээ танилцуулагдаад хамгаалж байгаа улсууд ч үү дээ. Хариулах хүн байна уу? Тооцоо судалгаа хийгдсэн юм байна уу? Яах юм гişүүд энэ асуудлыг та бид асуусан болдог, асуултанд хариулсан болдог ингээд би энэ аргалаад өнгөрөх юм уу? Яах юм? Хойшлуулах юм уу? Ийм одоо хоёрын хооронд хариулт аваад ингээд суужаад аргалаад ингээд үндсэндээ гişүүдийг аргалаад өнгөрж штэ. Тэгээ оруулж ирсэн юм хамгаалж чадахгүй штэ. Бодтой хариулт тайлбарыг өгч чадахгүй штэ. Яах юм гişүүдээ? Бид нэр илүү олон юм асуугаагүй штэ. Яг төрийн байгуулалтын байнгын ороонд тариалах, хамаарах төрийн албатай холбоотой асуудлуудаа төрийн албаны бүтэц зохион байгуулалт шинжилэл тэр цомтгол юмтай чинь холбогдуулж асуугаад штэ гişүүд. Тэгтэл зөвхөн энэ сэдвтэй холбоотой асуудлуудыг та бүхэн бод хариултыг өгөхгүй штэ. Яах юм гişүүдээ? Энэ асуудлыг ямар вэ? Ахиж хойшлуулах уу? Одоо энэ ч маргааш чуулганаар ороо явчихна үстэ. Хоёр дахь хэлцүү. 4 өдөр тий. Хоёр дахь хэлцүүлгүү. Хоёр дахь хэлцүүл. Харин тий энэ ч одоо юу гэж санал өгөх юм? За 5 номерын микроны хариултыг сонсъё. Төрийн бүтээмжийг нэмэгдүүлэх зардлыг бууруулахтай холбоотойгоор энэ төрийн эмчит компаниудын нэлээд шинжилүүд одоо хийгдээд явж байгаа. Энэ жилээс ахуулаад Эрдэнэс Монгол, Эрчис Монгол гэмчлэнгийн компаниуд дээр компаниудынх нь одоо юу гэдгийг эхний ажлууд нь хийгдээд одоо энэ бидний судалгаагаар бол дараагийн түвшинд энэ 99 байгууллагуудын нийт орлого зардал цэвэр ашигын алдагдлын хэмжээг энэ дээр бүтээмжийн сайжруулалт хийхээр тусгагдаа явж байгаа. Одоогийн байдлаар бол эндээс 15-аар бууруулахад 2.5 их найт төгрөгөөр бууруулах ийм тооцоо гараад явж байгаа. Мөн цаашдаа болохоор 30%-аар нэмэгдүүлэхээр 1.4 их найт төгрөгөөр нэмэгдэж нийт 6.5 орчим их найдын одоо хэмнэлт хүү сайжралт гарна гэж тооцоо судалгаа хийгдэж явж байгаа. За гişүүлт